Дэлхийд дахины борлуулалтаараа тэргүүлж байгаа LG брэнд Full HD-гээс 4 дахин илүү нэвтрэлттэй Ultra HD зурагтнуудыг Монголын хэрэглэгчдэд танилцуулж байгаа нь мөн дэлхийн анхны хүнхэр OLED дэлгэцтэй зурагтыг ч гэсэн танилцуулж байна. LG брэндээс 10-р сарын 15-ныг хүртэл зарлаад байгаа LG телевизээ худалдан аваад газар дээр назаа үзэх боломжтой суглаат худалдааны анхны азтнууд тодорчээ. Найр хурмын сар эхэлсэн эдгээр өдрүүдэд телевизийн технологийн хөгжүүлэлтэд хүл нийлүүлэн алхангаа газар дээр нь намрын яндоогоо үзэж ухаалаг утаснаас эхлээд хөргөөгч угаалгын машин хосоороо үзэглэн чэж барлаар аялах зэрэг олон олон бэлгийн худалдаа авчттай олгож байгаа юм байна. Тус суглаат худалдаа нь 10-р сарын 15-ныг хүртэл үргэлжлэх бөгөөд электрон барааны бүх дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна. За би PC Motors-ийг олж байгаа суглаат урамшуулалтаа худалдаанд оролцоод чэж хосоороо аялах Артны нэг нэгэн баяртай байна. Би болох дээр 999,000 42 инчийн ээлжигийн зураг тавсан. Тэгээд суглаад манай хүү нэг настай хүү суглаад тэгээд аав хоёртай энэ гоё бэлгийг өглөө. Тэгээд бид хоёр одоо 10 сарын 10-нд хөрмөө хийх. Тэгээд энэ их том бэлэг гэж бэлгшээж байгаа. Манай бизнес мос үжих дэлгүүр нь ээж брэндтэй хамтран анхдагаар сар газар дээр нухсаад хонж нэртэй суглаа тултайг болсон байгаа. За бид бүхэн өнөөдөр буюу 1-р сарын 14-ний өдөр эхний алтангууд бас шинэлийн гардуулаад байна. Энэ хүн урамшуул маань одоо 1-р сарын 31-ний дуус төрөх шатвал дараа дараагийн алтангууд маань бас шалгарна гэдэгт бол итгэлтэй байна. Дашрам 4-р ЭЛЖ компани энэ сарын 5-аас 10-ны хооронд холбооны бүгд найрамдах Герман улсын нийслэл Берлин хотод зохион байгуулагдсан дэлхийн гэр ахуйн болоод электроникийн тэргүүлэх үзэглэн IFA 2014-д оролцож G-Ultra HD дүрсний формат бүхий 4K шин зурагт WebOS шин платформ болон дэлхийн хамгийн анхны 4K бүхий OLED зурагтай тус тус албан ёсоор дэлхийн нийтэд танилцуулсан байна. Энэхүү платформ дээр суурилсан смарт зурагтнуудыг энэ оны 3-р сард үйлдвэрлэж эхэлсэн бөгөөд тус зурагтыг дэлхийд аярах борлуулалтын тоон 2014 оны 6-р сард л ихэд 1 сая гаруй ширхэг төрснийг LG Electronics компани мэдгэсэн байнамаа. LG-ийн урдчлан таамаглаж байгаагаар энгийн хэрэглэгчдэд ашиглахад эвтэйхэн байдлаараа өнөөгийн зах зээл дээр төлөвлөж байгаа ямар ч смарт зурагтай харьцуулахгүй энэхүү цуврал нь 2015 оны эхний хавцалд ихэд 10 сая ширхэг борлуулагдах төлөвтэй байна. Харин манай улсад LG брэнд нь 2011 онд зүйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байдаг.